Хүүх. За, ийшээ суу. За, сайн уу? Сайн. За, хэн гэдэг вэ? Намайг Бадрангуй гэдэг. Ундрал. Намайг Батбилгийн Хатанзэв гэдэг. Юу вэ? Ай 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 яй. Хэн гэдэг вэ? Бишрэл. Удахгүй нэг том баяр болох чинь тэр ямар баяр вэ? Шинэ жил. Шинэ жил чинь яадаг баяр юм бэ? Гэр бүлтэйгээ цагийг өнгөрөөдөг баяр. Шинэ жилийн баяраар чиний хүсэж байдаг бэлэг байдаг уу? Байдаг. За, ямар бэлэг байдаг? За, Сантадаа хэл дээ. Компьютер. Компьютер ямар яадаг компьютер юм? Яад юм тэр одоо компьютер чинь одоо би мэдэхгүй шүү дээ. Ингээд нөгөө нэг гадуур аваад ингээд явчиж алдаг. Шинэ жилээр ямар бэлэг авъя гэж бодож байна? Би юу? Сэлэм авна. Сэлэм ээ. Аа. Юуны сэлэм? Зөндөө олон сэлэм байх шүү дээ. Demon Slayer. За, шинэ жилээр яадаг билээ хүмүүс? Бэлэг авдаг. Бэлэг авдаг. За, Бишрэл ямар бэлэг авахыг хүсдэг вэ ер нь? Тоглоом. Ямар тоглоом? Google. Санта өвөө нь жижигхэн гарын бэлэг өгье. За. Баярлалаа. Гоё байна уу? Энэ хэн билээ? Мама.